Сарчны баяраар бид 7 хоног амралттай холбогдуулаад эмнэлгийн тусламж үйлчлэгийг хэвээ явуулах, болцшгүй үүсч болох эрсдлээс урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах талаар эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн даргын 5 тоот тушаалын дагуу өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллах хариуцлагатай жижигүүрүүдийг томилон ажилуулахаар бэлдсэн байгаа. Эрүүл мэндийн байгууллагууд бол 24 цагаар өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллана. Эрүүл мэндийн яамн дээр одоо хариуцч ажиллах штаб маань 3230-02 гэдэг утсан дээр ажиллах юм байна. Тэгэхээр томоо төс төвчний цагийн нөхцөл байдлаас гадна бас үүсч болох эрүүл мэндийн эрсдлүүдээр усан хэмжээнд эрүүл мэндийн байгууллагаас тайлан мэдээг авч нэгтгэх болцшгүй эрсдлүүлсэн тохиолдолд удирдлагаар хангах байнгын шуурхай холбоогоор хангах энэ ажлуудыг бол урьдчилан зохион байгуулсан байгаа. За мөн эрүүл мэндийн байгууллагуудтай улсын хэмжээнд цахимаар хурал хийж холбогдох үүрэг чиглэлүүдийг бол урьдчилан өгөөд байна. Энэ талар манай дарга нар бас та бүхэнд мэдээлэл өгнө. Тэгэхээр зөвхөн эрүүл мэндийн яамн дээр өндөржүүлсэн байдалд ажиллахаас гадна манай бүх одоо эрүүл мэндийн байгууллага нийслэлийн хэмжээнд бол эрүүл мэндийн яамны харьяа байгууллагууд 21 аймаг дээр эрүүл мэндийн байгууллагууд маань угаасаа бэлтгэл ажиллагаа хангаж ажиллаж хэвссэн байгаа. Тэгэхээр жижиг хариуцлагатай жижиг гарч бүх эрүүл мэндийн байгууллагууд бэлэн байдалд ажиллана гэдгийг та бүхэн хэлээ. Энэ эрүүл мэндийн байгууллагуудын одоо алсын дуудлага, төргийн тусламжийн дуудлага, яаралтай тусламжийн бэлэн байдал, за бензин шатхан, хүний нөөцийн хуваарлт, ийм эмнэлгийн хэрэгслийн бэлэн байдлыг хангах чиглэлээр ийм үүрэг даалгаврууд өгөгдсөн байгаа. За сар шинийн баяр тэмдэглэл өнгөрүүлэх талаар нийслэлийн эрүүл мэндийн газрын даргын тушаал гарч байна. За энэ хүрээнд 2019 оны 2 сарын 5-ны өдрөөс 2019 оны 2 сарын 11-ний өдрийг дуустал эмнэлгийн тусламж үйлчилгээг дарах байдлаар зохицуулж байна. За үүнд шүд эрүүл үрний үндэсний төв 2 кабинет ажиллаулна. Дүүргийн эрүүл мэндийн төв гимтэл мэс засал доктор шүдний кабинетийг ажиллаулна. За өрхийн эрүүл мэндийн төв 1 сувилагч 1 эмчийг 10-16 цаг хүртэл ажилуулахаар одоо тушаал гараад зохицуулт хийж байна. За мөн үүнээс гадна хэвтүүлэн эмчлэх ор бүхий эмнэлгүүдэд орны нөөцийг бэлтгэх, за эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах, за цахилгаан, за гал ус аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх нүүрэг даалгавар өгж байна. За мөн нийслэлийн төргийн тусламжийн төв шатрах тослох материал, за хүний нөөц, за техникийн бэлэн байдлыг хангах энэ үйл ажиллагааг хангаж ажиллана гэсэн юм өөрөд алгаур өгөөд эрүүл мэндийн газрын дараа тушаал гарч байна. Ерөнхийдөө манай одоо улс болон дэлхийн нэлээд олон орнд бол томоо төс төвчний бэгдэлт нэлээд одоо эрчтэй явагдаж байна. За хоёрдугаарт бол дэлхийн бас нэлээд одоо Европын улс орнууд ялангуяа манай хөрс сэргэлдээ Оросын холбооны улс бүгд нэмэгдсэн дард улсад бол улаан бурхан өвчний бэгдэлт бол одоо нэлээд одоо гарч байгаа. Ийм одоо бас жаахан эрсдэлтэй ийм үед бол манай уламжилт одоо цагаан сарын баяр бол тохиож байна. Тэгэхээр энэнтэй холбоотойгоор улс эрүүл мэндийн яам бол маш олон төрлийн одоо арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Үүний өмнө ялангуяа бидний улаан бурхан өвчнөөс урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах аль болох одоо хөрс сэргэлдээ орноос уг өвчин манай оронд зөөвөрлөгдөн орж ир тархах энэ эрсдлийг одоо бууруулах чиглэлээр ажиллаж байна. За энэ одоо утгаараа бол эрүүл мэндийн сайдын албан даалгавар гарсан. За албан даалгаврын дагуу нэгдүгээрт бол бид нар гүрэх сумынхаа одоо 1200 гаруй эмч нарыг сургалтанд одоо хамруулж энэ өвчний клиник шинж тэмдэг эмчлэгийн онцлогоны талаар бол сургалт хийлээ. За мөн одоо тодорхой хэмжээний вакцина одоо нөөцлөх. За мөн одоо нүүбийн хүүхдийн санд бас вакцины талаар одоо дэмжлэг хүсэх. А мөн одоо бас энэ ерөнхийдөө вирусын эсрэг одоо эм тарианыхаа нөөцийг одоо гарах гих мэтлэн ийм одоо олон арга хэмжүүд хинээс гадна за иргэд олон нийтэд энэ улаан бурхан өвчний одоо аюул ямар одоо өвчлийг ямар хүндрэл үүсгэж байх юм бэ гэдэг энэ талаар бол зөвлөмж чиглэл одоо өх ийм одоо арга хэмжээнүүдийг бол нэлээ эрчтэй зохион байгуулж байгаа. За энэ цагаан сарын үед бол бид нар бас нэг ийм тархвар судлын эрсдэл үүсэж байгаа учраас өрмөц хэд хэдэн зөвлөмжүүдийг өгч जैन. За нэгдүгээрт нь бол ялангуяа хүүхэд бага насны хүүхдийг одоо 0-5 насны хүүхдийг аль болохоор одоо дагуулж айл одоо хэсэхгүй боломжоор одоо гэрт нь байлгах. За хоёрдугаарт нь бол одоо бас хүүхдийг хитрхи одоо их шүлстэж үнсэхгүй ийм байх. За тэгээд хүүхдэд улаан хувцлах, хит бэгнэхгүй байх. За одоо халуун одоо ийм хийжүүлсэн одоо ундаа ямар нэгэн жимс
одоо тэр чихрээс чихрлэг одоо зүйлээс бол дайлахаар татгалзаад за энэний оронд бол халуун одоо арц чатархны гэх мэтлэн энэ дархлаа сэргээх одоо энэ зүйлүүдийг бол төлхөө хэрэглэх за мөн энэ үеэр бол бас энэ томоо томоо төс төвчин улаан бархан өвчнд бол нэлээд эрсдэлтэй бүлэг бол бага насны хүүхдүүд жирэмсэн эмэгтэйчүүд архаг одоо хууч өвчтэй хүмүүс байдаг учраас энэ одоо хүмүүсийг бол нэлээд анхаарах ялангуяа бас энэ баярын үеэр бол манай ахмад наснууд бэлтгэл ажилласаа одоо эхлээд их ядардаг учраас энэ хүмүүсээ одоо илүү анхаарал халамж тавих ямар нэгэн хүүхэд одоо халуурах 38.5-аас дээш халуурах биеэр нь одоо туурах зэрэг ийм одоо шинж тэмдэг илэрх юм бол энэ хүүхдээ одоо гэртэн тусгаарлаад яралтай одоо өрх дүүргийнхаа одоо эмчт хандаж үзүүлэх зэрэг одоо ийм одоо өрмөц зөвлөмжүүдийг өгч байгаа. За мөн та бүхэнд бол тараасан байгаа. Тиймээ цагаан сарын ерөнхийдөө барих одоо осол гэмтлээс яаж сэргийлэх үү? Хоолны хордлогоос яаж сэргийлэх үү? За бусад одоо ямар нэгэн цагаан сарын үед үүсч болох эрсдэлт одоо өвчнүүдээс бол сэргийлэх зөвлөмжийг бол та бүхэнд ингээд тараасан байгаа. Энэ 7 хоног үргэлжлэх манай Монголын уламжлалт цагаан сарын энэ хүндэтгэлтэй баярынхаа өдрийг одоо ойр дотны хүмүүстэй гэр бүл ахトゥ нараараа эрүүл мэндийн альва эрсдэлгүй сайхан тэмдэглэж өнгөрүүлэх байгаа. Энэ үднээс бид нар өнөөдрийн энэ мэдээлэл хэвлийн байгуул та бүдгийг урьж ирүүлсэн байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын зүгээс эрсдэл одоо үүссэн тохиолдолд бид нар бэлэн байдлаа хэрхэн хангаж ажиллах вэ гэдэг талаар нэгдүгээр танарт өглөө. Хоёрдугаарт одоо хамгийн чухал нь иргэд олон нийт энэ баяраа тэмдэглэж өнгөрөх явц энэ 7 хоногийнхаа явцтай яаж одоо эрүүл мэндийн эрсдлийг нэмэгдүүлэхгүй байх вэ гэдэг тал дээр гол нь ярилцъя гэж бодсон. Ягаад гэхээр олон жилийн дунд чиг аваад үзэхээр тодорхой өвчлөлүүд олон хоног үргэлжилсэн баярын үед тодорхой эрсдлүүд яг нэмэгдэж байгаа. Энэ дээр бол одоо гол асуудлууд нэх юм бол зам тээврийн осол замын хөдөлгөөнд анхаарал болгоомжгүй оролцсоноос болоод одоо эрсдэл үүсдэг амнаас сохирдог хүүхдээ суудлын бүсийн одоо хэрэглүүлдэггүй өөрөө холын замд архитарс хэрэглэсэн хэтэрхий олоолаа одоо машинда бүрэн бус техникийн хэрэгсэл чихэж явснаас болж асуудал эрсдэл үүсэх дээрэс нь одоо хоол боловсруулах замын эмгэг эрсдлүүд нэмэгдэх нойр булчирхаа хотоо тэт тачаал авах хоолны хордлого үүсэх за осголт хүд одоо орон нутгийн түвшинд бол осголт хүлдэлтийн асуудал бас яригдана. Дэрэн ахуйн шинжтэй галын аюулуд бас нэмэгдэж байгаа түлэгдэл архитарсны асуудлыг бол сая ярьсан. Тэгээд Нарангир дарга сая хэллээ. Зүрх суцны өвчлөлүүдийн эрсдэл нэмэгдэж байгаа. Ялангуяа ахмад наснууд маань бас одоо олон хоногоор одоо хүүхэд залуучуудыгаа бас ахмадуудаа хүндсэн сайхан үйл ажиллагаа ёс зүйгээ гүйцэтгэх явцтай өөрсдөө нэлээд ядардаг ийм асуудлууд байгаа учраас бас өрх гэрийнхээ төвшөндөө та бүхэн эдгээр асуудлуудын эрсдлийг урьдчилж хараад өөрийнхөө одоо хувийн болон өрх гэрийн төвшөнд урьдчилан сэргийлэх ажлыг сайн зохион байгуулаарай гэж бас та бүхнээсээ хүсэж байна. Эрүүл мэндийн яамнаас сар шинний баярын үеэр эрүүл мэндийн байгууллагуудад бэлэн байдлыг хэрхэн за дараа нь эрүүл мэндийн байгууллагуудын эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдал хэрхэн хангагдаж байгаа мэндийн байгууллагуудад энэ үйл ажиллагаа хэрхэн явагдаж байгаа талаар нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн хэлцээ дараа мөнх тэлэх томоо өвчнөөс хэрхэн сэргийлэх талаар манай олон нийт тандаж шуурхаа за ингээ хөтөлбөрийнхаа дагуу цогтоотор даргаа урьж байна. Heute ist es so, dass ich zu Ende bin, in die Schule, auf den Morgen noch. Ingenieur. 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 Ingenieur.